Улаанбаатар дархан чиглэлийн замын хөдөлгөөнийг 10 дугаар сарын 30-ны 8 гарагт нээсэн. Энэ талаар өнөөдөр замтай үр хөгжлийн сайд Бямц цогт мэдээлэл хийж, иргэд аж ахуйн нэгжүүдээс уучлалт гуйлаа. Маань олон жилийн хугацаанд олон жил одоо бас удаашруулж дархны замаар зорчиж байгаа бас Монгол улсынхаа одоо ард иргэдийг аж ахуйн нэгж байгуулалт ширэгдүүлсэндээ бас хөлцөл өчөө. Тэгээд сүмних одоо үндсэндээ 19 оноос хойш 4 жил гаруй хугацаанд дархны замын одоо 200 гаруй км замын барьж байгуулах ажил хийгдсэн. За өчигдрийн байдлаар бол хөдөлгөөн бүрэн нэгдсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо дархны зам руу дархан хот руу зорчиж байгаа, Оросын холбооны улсаар зорчиж байгаа, хойд чиглэл зорчиж байгаа иргэд маань Шорон замаар явахгүй 4 жил одоо хүлээсний эцэст одоо хатууштай замаар зорчдог боломж үрдсэн. За ирэх жилийн одоо өдөрт бид нар үндсэндээ 2 урсгал 4 игнэ замыг нээх одоо зорилт тавьж ажиллаж байгаа. Араа дархны замын ажлыг одоо дуусчлаа гэж хүмүүс ойлгоод байгаа шүү. Агүй дуусаагүй. Нийтдээ одоо хийгдэх ажлын 50% нь хийгдсэн. 50%. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийт одоо ажлын 50% хийгдсэн. За ирэх одоо 1 жилийн хугацаанд бид нар одоо үлдсэн 50% хийж 2 урсгал 4 игнэ замыг нээх ийм одоо зорилтыг 50 одоо ажиллаж байгаа. Дархны замтай холбоотой нэг бүхэн асуултнуудыг шалгаж байгаа мэдээлэл байна. Тэгэхээр одоо яг танаа яамаас хичнээн хүмүүсийн холбоотой юм шиг байна. За манай яамаас гэдэг юм уу зам төврийн хөгжлийн яамд ажиллаж байсан одоо холбогдож байсан одоо ажиллаж байсан тодорхой хүмүүсийг дархны замын одоо тендер шалгалтуудтай холбоотойгоор шалгаж байгаа юм байна лээ. Одоо нэлээд хэдэн хүн шалгаж байгаа юм байна лээ тий. Одоо тоо бол би бас хэлэх боломжгүй байна. Хуулийн хяналтын байгууллага нэлээдгүй одоо хүмүүсийг шалгаж байгаа. Ер нь бол гол асуудал бол үнсэндээ дархны зам утаашсан шалтгаан болвол шаарлах хангаагүй одоо тийм цүнхний компантаг үүсгэнийг шалгаруулсан явдал. Үүнтэй холбоотойгоор дархны зам бол удаашрсан. За нөгөө талаас бол ковид одоо цар тахлын нөхцөл байдлаас болж удаашрсан. За намайг бас ажил авч явах үед бол бас барилгын материалуудын хомсдол тухайлах юм бол одоо цементний тасалдал, битумын тасал, тодорхой хэмжээ санхүүжилттэй холбоотой асуудлууд гэдэг асуудлууд байсан. Энэ бүгдийг одоо газар дээр нь өнгөрсөн хугацаанд одоо нэг 3 удаа очиж ажилласан, тодорхой хэмжээ шийдсэн үнэ үр дүнд 9 сарын одоо эхнээс одоо хойш нэг 117 км замыг одоо хөдсөн байгаа. Одоо ирэх жил одоо бид нар бас нэг 100 гаруй км замыг хөдснээрээ үндсэндээ бол дархны замын 2 урсгал 4 игнэ зам нэгдэн. Дээрээс нь бид нар дахиад одоо хөдсөн 5 см зузаа хөвчлөлтэйгээ бид нар 200 орчим км-тэй нэмж 10 см болгож зузаа одоо хөвчлөлт тавих хийгдэх юм.